Энэ бол улсаас нэг их 80 төгрөгийг хэмнэж байгаа. Үндсэндээ 650 цэцэрлэг эхний ээлжинд барих мөнгийг хэмнээд шууд 100% бүх хүүхэд хүүхд тарах үйлчилгээ цэцэрлэгт явах боломжоор хангагдана. Дараа нь бол хариуцлага бол аав ээжүүд өндөр хариуцлагатай байх ёстой. Улсын байцаагч, боловсролын яамны байцаагч нар бүгдөө дорд орно хариуцлагатай байх ёстой. Нийгэм даяараа хариуцлагатай байх ёстой. Одоо бол хуулиар цэцэрлэг бол нэг хүүхдэд бол 5 метр квадратаас доошгүй зайтай байх ёстой. Хууль стандарт нь хүүхд тарах үйлчилгээндэр бол 2.5 метр квадрат бол одоо байж болно гэж байгаа. Яагаад гэвэл өнөөдөр бүр хүнд нөхцөлд өнөөдөр хүүхдүүд байгаа. Өнөөдөр энэ стандартаа жоохон сулруулж өнөөдөр амьдрал жоохон бодиттой байя л гэж байгаа. Маш их тийм одоо боломжгүй өндөр стандарттай байд. Тэгээд тэрийг бишэл бол ерөөсөө ямар ч стандартгүй орчинд хүүхдгийг байлгахаа болио. Өнөөдөр бас тодорхой хэмжээнд бодиттой амьдрал ойрхон байя л гэсэн санаагаар бид энэ хуулийн дээр ажиллаж байгаа.